Домог төрөх ходол зорхол алиа хошин. Тэнд аз тохож энд газар дөргих тэнгэрлэг явдлын амьд гисч онгоц машин хийгээд төрийн ажилчин олон мөнгө зураач бүтээлч нэр ба алдар. Энэ л бүхнийг тойрон эргэх элдв сонин онцгой сэдвээс элт босвол нэгийг дуулна. Энэ цагт яг одоо та Сувга тохирлаа. Энжэл радио 102.1 долгио. Сонсогч та бүхэнд дахин өглөөний мэндийг хүргэж байна. А энэ цаг мөчид та бүхэнд бэлтгэн хүргэдэг эрт усал нэгийг дуулна өглөө хөтөлбөрийн эрт усал нэгийг дуулан болон маань эхэлж байгаа. Өнөөдрийн манай нэвтрүүлэгт өргөдөн ирсэн оролцогч бол за өнөөдөр чинь бол яруу найрагч чагнад орж өргөдсөн байгаа. Чинь та өглөөний мэнд төргий. За баярлалаа та хоёр чинь мэнд төргий. За. Тэгэхээр бол сошиал орчинд олонд их хүрдэг. Тэгэхээр хизээний сүрний яруу найрагтай нь хүлээж эхлэв. Ягаад түрний яруу найраг бичих одоо сонирхох болов тийм ээ. Тэ сойло яриа эхлэе гэж бодож байна. За. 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 Баярлалаа. Би одоо бичээд нэг 10-аад жил болж байна да. 2-3 жил болж байна. Ер нь багадаа пүрэв дөрж байгаа шүлгийг их уншдаг байлаа. Тэгний пүрэв дөрж байгаа. Их найраглуудыг их уншдаг байсан. Тэгээд шаг сурунгаа амс шүлгээс уншдаг байлаа. Тэгэл дуртай авсан доо шүлгэт бол. Чичгсэн. Манай өглөө хөтөлбөрийн асуулт үү манай үлзий манаас асуух байх тийм ээ. За та одоо өглөөг ямар нэгэн өнгөөр дүрслэвэл ямар өнгөөр дүрслэх вэ? За эхний асуулт нь энэ. А хоёр дахь асуулт нь өглөөг та ямар нэгэн хэлбэр дүрстэй гэж зөвлөх вэ? За гурав дахь асуулт нь өглөөг одоо хүний юм уу одоо ямар нэгэн тийм зам чанартай холбоотой тайлбарлавал та одоо ямар зам чанар гэж тайлбарлах вэ? Ийм гурван асуулт байна. За өглөө шарын юм да. Гэж боддог. Ягаад? Ер нь тэгэл босоо тэгэхээр харахад тийм тийм ээ. Өглөө нэг цэцгэнд ингээл нар туссан байгаа адил. Шүүдэр буусан. Нэг л солонгороо тийм харагддаг шүү дээ. Өглөө тийм шаргал. Сэтгэл тийм нэг шаргал өнгөл боогод байдаг аахгүй юу? Тэр өглөө тэгэл тийм ээ. Одоо алтан нарны одоо юу ч гэдгийг тийм ээ шаргал уу. Ерөөсөө сэтгэл дөрөөсөл ингээл тэгэл өөр мэдлүүд буучдаг шүү дээ шаргал уу. Тэгж миний хувьд тийм байдаг. Аа хэлбэр төснөө гэх юм бол яг бодож байгаа юм байна. За өмнө нь одоо шийдэл байж болох юм л яг тийм дөрвөл чинь хуцуул тийм биш ямар ч хэлсэн. Тэ мэ? Бөөрэг хий. Ер нь бол өглөө хөтөлбөрийн зочид бол дандаа л нэг бөөрэг хий тийм ээ. А эгдээлэх хүмүүс нь болохоор ногоон шар гэдэг үгхгүй өглөө. Ногооноор зарим нь шараар гэдэг тийм ээ. Танилт бол ногоон гэвэл бөөрэг хий гэж тайлбарладаг. Ер нь их. Ер нь хурц эремхтэй байл байж болохгүй байх л та. Зан ааштай адил тохвол зочтой өлгөн штэ. Тайван их сайх хийж байгаа штэ. Ер нь их төлгөө. Хүн өглөө болсон ч гэсэн зан ааш нь тийм ээ. Тэгэл амглан сайхан босдгоо шүү дээ. Яг л тэрнтэй адилхан. За тэгэхээр таны шүлгүүдийг ингээд уншиж байхад бол Монгол ёсын шил ахваа амьдралыг тусгасан мөрөөд ер нь их цөөнгөө байна лээ. Тухайлбал одоо эжийн дурлахын үйл зэрэг шүлгээ. Ер нь хөдөө өссөн үү? А ер нь 18 эс хүртэл хөдөө өссөн. Аль нутгийнх вэ? Би ч Аранга аймгийн Хашаат сумын шүү дээ. Аа. 18 эс хүртэл ер нь зэрэгт явталгаа төссөн дөө. Тэгэхээр ер нь ямар хүмүүс ер нь одоо энэ Монгол ахваа амьдралаа илүү сайн одоо ойр өсөд мэдсэн хүмүүс ч юм уу те илүү сайн бичдэг ч гэх юм уу тэргийг сайн мэддэг болохоор сэтгэлд нь одоо хүмүүсийн сэтгэл тэр хэрээр илүү хүргэдэг байх л та. А ер нь тийм таалт би. Гэхдээ хүний яг өөрөө илүү мэдрэмж байна л да. Зүгээр хөдөө өссөн хүн хотын тухай сайн бичиж болж байна тийм ээ. А хотод бүр өссөн мөртлөө хөдөө а эсвэл тэр одоо говьд очиж үзээгөө хүн говийн тухай бичиж чинь маш сайн бичиж штэ. Тэгэхээр яг өссөн очиноосоо гадна хүний өөрийн тийм нэг одоо өвд мэдрэмж тийм л юм байдаг юм байна. Танаасаа байдаг юм уу дараа? Яг танаасаа гэдэг юм уу тийм ээ? Энэ өвдөл байдаг байхна штэ. Тэгж дээ ойлгодог юм. За сонсогчт манай оролцогчдоос одоо асуух асуулт байвал 9565 1941 дугаарлаа мессеж ич боломжтой. За мөн 7711 1941 дугаартаа шууд холбогдож
асуух асуулт байвал асуух. За, өнөөдрийн зочноос бодоод асуух асуулт байвал тийм ээ. 7711941 утас бол та бүхний юм дуудлах хүлээ авна. 9565-1941 утас бол мессеж хүлээж авч байгаа. За, мөн хардаг радио хэмжээл радио циком монголчуудын мэдээлэл нэгсэн сайт пэйж утасаар үзэж байгаа. А үзэгч та бүхэн асуултуудаа бас энд бичээд бид бүхэн уламжлаад асуугаад өчөж бас болох байгаа. Мундаг яруу найрагч та уран бүтээлийн амжилт хүсье гэд Эрика Цэги гэдэг хүнээс аа тийм сэтгэл ирсэн байна. За баярлалаа. За тэгэхээр таны эжимийн нэртэй шүлэг бол бас нэлээ олон хүнд одоо сошиалар хүрсэн байлээ. Тий. Тэгэхээр одоо борцтой шүл буцалган санаа ширд суудагсан эжимийн богинохон шөнийн анирт ойдлын машин дуугаргаад байтгж их урлан зүүрмэг суудагсан эжимийн гэл одоо жишээ миний хувьд ч гэсэн ер нь одоо ингээд уншигчдийн маань хувьд тэр хүмүүсийн ээжтэй адилхан яг л одоо нөгөө тэр хүмүүсийн сэтгэлдээ байгаа илэрхийлж чадаагүй тэр мөрүүдийг таавал одоо илэрхийлж битсэн байгаа юм. Тэгэхээр энэ утгаараа одоо хүмүүст хүрж гэнэ үү? Ер нь та энэ үүний учрыг юу гэж бодож байна? Яагаад одоо шүлгүүд тань хүмүүст хүрж байна? Би одоо юуг одоо зориулж битсэн гэж хэлэх вэ? За, хүмүүст төржөөл их сайхан л байгаа. Тийм, би одоо ер нь тийм Монгол ахыг гэл ерөөсөө их сонирхдаг. Сонирхч одоо Монгол хүн бүрэн сонирхох бах тий. Тэгэж ойр сэтгэлд их ойр байдаг аахгүй бичгэд. Миний хувьд. Тэгэл одоо яг одоо тийм шууд цагаан шүлэг гэхгүйгээр ингээд гэхгүйгээр ч юм уу эсвэл бүр их одоо гүн ухаан ангаа тийм ээ. Тэгэхгүйгээр яг л тэр Монгол хава. Тэг яруу сайхан бичих гэдэг хэлдэг бүр хичээж байгаа. Одоо яг л тэгжил байж л одоо яруу нариг гэдэг чинь бий болно шүү дээ. Эсвэл их гүн ухаан бичээд ч юм уу эсвэл одоо зүгээр одоо манай энэ тэр гэсэн тэгсэн гэж бичээд ч юм уу тийм ээ. Тэгэхээр ерөөсөө нэг шүлэг нэг хүмүүс буужгүй юм шиг санагддаг байхгүй юу? Би харддаг юм тэгэж. Тэгэхээр зөвхөн яруу сайхан бичих Монгол ахуйгаа яг тэр байгаа орчинтой нь холбоод ер нь бичхийг л бичүүлээрээ илүү хүндрэх юм бол удаа л гэж бодож харж байгаа бичдэг байхгүй юу? Ер нь бол тийм. А таны хувь хүн талаас асуумаар санагдлаа. Гэр бүлтэй. Гэр бүлтэй. Хэдэн хүүхэдтэй байна? Би одоогоор хүүхэд байгаа л да. Ер нь бол гэр бүлийн хүн маань хол байдаг. Ер нь бол нэг хүүхдийн хүмүүжилд та ер нь хэрн оо анхаардаг вэ? Анхаарах вэ? Одоо хүүхдээ цааш яаж хүмүүжүүлэх гэж боддог вэ? Ер нь бол аав нарын хүмүүжлэр хүмүүс одоо амьдралд хүрдэг гэж ярьдаг шүү дээ. Энэ тал дээр таны бодол ямар байх вэ? Яг хоо аль аль нь байлгүй яг ансаавын юу яг ээж тэгэл ойрхон байгаа. Гэхдээ би хүүхдийн хүмүүжлийг тэр орчин гэхээс илүү хүүхдийн ерөөсөө л нэг хүний тэр гүгдэл гэж хэлдэг нь би ярих хэрэгтэй байхгүй юу? Тэр хүү тэгээ ерөөсөө төрсөн бөл ямар ч орчинд өссөн хүн солигддгөө. Тэр өвдөн солигддгөө юм шиг байдгийг. Жишээл юм бол одоо нэг их айлын гац ирэх өссөн хүүхэд сайхан сэтгэлдэг ба одоо юу гэдгийг сайхан сэтгэж юм бай. Томоотой тийм ээ. Одоо тийм аливаа тэр ажилд нэхур байж шээ. Бас тийм юм бэ. А нэг хүмүүс эсрэгээр нь бол тэрийг одоо их тийм ээ ганцаараа хэрхэссэн дээ. Одоо юу гэдгийг нилээ дураараа энэ гэж боддог. Тэгэхээр ерөөсөд өвний орчны тийм л юу биш. Яг өөрийнх нь өвдөл гэж боддог байхгүй хүмүүжлэг. Ер нь бол цаанаасаа ямар хөөхтэй вэ? Тэр цаанаасаа тийм зэрэггүйд энэ тэр я суудсан тэрэг бараад хүмүүс. Яг хүмүүс л орчин нөлөөлдөг гэж яддаг л да. Тэрнтэй бол яг тэр тодорхой хэмжээгээр байдаг. Гэхдээ орчин бол яг тийм биш. Нөлөөлөхгүй шүү дээ. Шүлгийн сайр нь ямар орчинд бичдэг вэ? Ангад мэдрэмжийн тухайд ер нь юу гэж боддог юм? Шүлгийн би ер нь нэг шүннөөлөгчөндэй. Их намгүй. Намгүй орчин. Намгүй өнгөлөгчөн. Яг үүтэй хүмүүс нэг онгод орж бичнэ гэж ярьдаг юм. Одоо бол тийм л гэдэг шүү дээ. Байхгүй. Тийм тийм л одоо бичиж. Бичигээл суугаар л хэвчтэн тий. Нэг өнөө чи нэг тийм нэг хичээдэг өч их юм гэдэг юм уу гэж хэлээл цаагаа суугаар хэвчтэг юм. Тийм л. Одоо жишээ нь гадуур явж явахт ч юм уу санаанд та нэг хоёр мөр ч юм орж ирээ тийм ээ. Тэрийг ингээд буулгаж амжаагүй ч юм уу тийм харамсмаар ирэв үе байдгүй. Тийм үе байхгүй. Ер нь тэгдэггүй юм. Харин хүмүүс асуудаг байхгүй ингээд санаа хайгаад явдаг гэдэг. Тийм ээ одоо а яг санааг нь хайна. Бичих санаа хайна. Хайна. Ер нь санаа хайна шүү дээ. Гэтэ яг тэгж орж ирээд яахгүй. За өнөөдөр чинь тийм их юм бичдэг юм уу да. Гэл суухад л яг тэгэл бичдэг байхгүй. Энэ гадуур явж явах тийм санаа бол орж ирэхгүй гэж юу?
санаа яг хүмүүсийн үйлдэл дээрээс амьдрал дээрээс орж ирэн штэ. Тэрийг л буулгахгүй гоо буулгахгүй л дээ. Заавал бүрэн мөрлөхгүй яхаа тийм ингэ харчаал яваад байна штэ. Тэгэл тэр бол тэр өдөртөө юм бол чүмүүний ганц нэг өдөртөө юм бол санаанд байж л явах юм штэ тийм. Тэгэл яах болно л доо. Таны ихнэр хол өгдөг юм байна л да. Ханьмин шүлэг бас л нэлээ олон хүн сэтгэл төрсэн. Тэгэхээр нөгөө өөрт тань тийм мэдрэмж байгаа болохоор тэрийг илэрхийлэхэд илүү амархан одоо нөгөө амархан юу ах вэ? Хүмүүсийн сэтгэл хөдлөлийг хурж явах шиг байна тийм ээ. Одоо нөгөө үнэн зүйлийг бичихэд үнэн одоо зүйлийг бичихэд хүмүүс илүү хүрдэг гэдэг шиг тийм ээ. Тэгэхээр өөрт тань тийм мэдрэмж байгаа болохоор тэгж одоо сайхан илэрхийлж чадчихна. За нэг талаар тийм тэгэхээр одоо бас наадах юм бол бүр настай хүмүүс тос оруулсан байлж болох гэдэг аахгүй юу? Бүр өгөн удаа яла тийм ээ. Ингээд тэгэхээр яг хуу тухайн бичих гэж байгаа сэтгэвдэрэл өөрө орхол хэрэгтэй л гэдэг юм шиг байгаа. Одоо би өгшөө хүн болж бичих болно. Эсвэл эмэгтэй хүн болж одоо эмэгтэй хүний өмнөөс бичих болно гэдэг юм уу? Тэгэлд одоо юм бичиж байгаа юмдад орхол шаардлагатай. Тэгжээж л ямар ч бичиж байгаа юм бол гаргана шүү дээ. Тийм ээ. А ер нь яг хол байдаг санахын юу бол нөлөө бол байга л да. Тэгээ тэр өөрт байгаа нөлөө болох нь хий хос юмыг бичээгүй өөрт байгаа нөлөөгөө болохоор хүнд тэр нь одоо илүү ихээр одоо сэтгэл зүрх нь ордог юм уу тийм ээ яг тэр нэг мэдрэмжийг аваад ингээд бичиж байгаа шүү дээ. Тэгэхэр тэр одоо сонсогчдод үзэгчдэд ингээд уншигчдэд ингээд хараа байж хат бол ингээд яг тийм сэтгэлийн төрөлж үсэн тийм буулгацтай тийм болж байгаа юм болоо гэж одоо энэ чинээс би бол дүнэлт хийж байгаа юм байна. Юу л да? Би нэр хүүдтэй бичсэн ихэнх захидал хэлшүүлэг гэдэг юм л да. Хүмүүс асуугаад байгаа хөөхгүй чи одоо эмхтэй өмөлцсөн. Тэгэл яг л тэр их хүнээс л ингэж гарах юм бичсэн байна гэдэг яваа. Зарим нь яригдэл тийм агтдаг. Би их баярлдаг байхгүй одоо тийм урам авч баярлдаг байхгүй. Энэ одоо мундаг тэг бичсэн дээр тэгж байгаа юм шилтэй. Тэгэхээр яг тухайн юмд л орно л гэсэн үг л дээ. Тэгэхээр би ч эмхтэй өмөлдөж шүү дээ. Хүүхдээ эмхтэй өмөлдөж тийм ээ. Тэгэхээр орж өчгөлэр л сэтгэлээсээ хандаж одоо сэтгэлээсээ дуулна гэдэг ярьдаг шүү дээ тийм ээ. Хандаж л одоо хэл хичээж л бичвэл яг аливаа бичиж байгаа сэтгүрэг бол за орцсон байх тал болох байх гэдэг байна үгүй юу. Бас олон сэтгэлд одоо хөөх хөдөлгөө нэмж яваа уран бүтээлчтэй уулзсных бас шүлгээстэн сонсомоор байна. Манаас нь сөгчдөд бас зориулаад тэр шүлгээ уншаад өгөхгүй юу? За болно. Би одоо энэ юу хийн тухай шүлэг авчираагүй байгаа. Тэгээд нэг бас нэг хандаа зориулсан нэг бидгэн хоёр гээд нэг шүлэг. За яхаа битсэн. За тэрнээсээ уншчихъя доо. Бидгэн хоёр. Бидгэн хоёр сарнаас нүүсэн туяаг салхинаас уйж танилцсан. Сар 8 болор шүүлрийг сансраас уйж танилцсан. Сайхан хангаан ууланд бороо зүсрүүлж танилцсан. Салаа мододын мөчөрт шивууд цоглуулж танилцсан. Бидэн хоёр танилцахдаа торгон эмгээр зүрхэн дээр тогтоол нуур урлаж тогрун цуутай намрын ангир болж танилцсан тортог суугааг үсэтгэлтэй тонтын хатаг зүүж толгож шарлсан өдрлийн цэцгэс болж танилцсан. Бидэн хоёрыг танилцахад зэрэгцээ мөнгөн уус зил датаж бөхийсэн зэрийн шаргал хөндгий зэрэглээ бүжүүлж мэхийсэн зэврүүн үлэг салих толгод сүлжиж чанарлсан зэлүүд энхэн суурин үдшилтийг зохиож даривсан. Бидэн хоёр танилцаад денжээр зулсан навцсыг дэлгэрч нахаалтал дурлалцсан денгийн бүтгэн гэрлийг дээвэр тултал хайрлалцсан дэгэж дэрвсэн насаан нам суутал ханьссан дэлхийд холгот хүртлээн хамттан байхаар тохиролцсон. Бидэн хоёр ингихил гэж танилцсан. За баярлаа. За баярлалаа танд. Ингээд манай хардаг радиог үзэж байгаа үзэгчээс бас золоо золоо гэсэн фейсбુક нэнтэй. Гайхалтай үнэхээр төрмөл авьяастай яруу найрагчдаа гэсэн сэтгэл ирсэн байна. За найрагчдаа уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Маш даруухан игэл сайхан яруу найрагчдаа л гэж байна. Шүлэг уншуулаач гэсэн бас та сонссон баг тийм ээ. Шүлэг уншуулаач гэж бас сэтгэлдээ хэрүүлсэн байна. Тэгэхээр ер нь хүн болгон дотроо хүн болгон яруу найрагч байх гэж би боддгийн дотроо одоо дотоод сэтгэлдээ төсөөлж зурдаг ч юм уу тийм ээ. Тийм одоо мэдрэмж хүн болгонд яг хөө мэдрэмж ихээсээ илүү тэгж боддгийн. Тэгэхээр яруу найраг гэдгийг та ер нь өөрийнхоороо нэг тайлбарлаач.
Ер нь үг байдаг шүү дээ. Нүдээр үзэх хэрэгсө. Тийм ээ. Юу гэдэг лээ? Уран зураг гээд. Уран зургийг чинь нүдээр үзэх яруу найргийг сэтгэлээр яхад уран зураг гэдэг лөө. Нэг тийм үг байдаг шүү дээ гоё. Би одоо яг тулгунтчаад батчихад байна. Яг л тэр их би яадаг. Уран зураг. Одоо шийдэх юм насагдурж байгаа. Төсөрхийн насагдурчтай одоо яг харагддаг байхгүй. Хинтий хангай саяны өндөр сайхан нуруунууд хойд зүгийн чимэг болсон ойн хөвчийн уулнууд гэх юм шиг харагдаж байгаа байхгүй тийм ээ. Уран зураг харагдаж байгаа байхгүй. Уншаад шууд нүдэнд тийм нүдэнд. Тэгэхээр би ерөөсөнд уран зураг нөгөө тэр гой зүрхлийг ерөөсний тургамтчаад би хэлж мартчихад байна л да. Яруу найрыг бол одоо яах уран зураг үлээ. Сэтгэлээс тийм. Тэгж харддаг. За дууны шүлэг бичдэг үү? Оролдоно. Дууны шүлэгснэрийн хаан. Ээжигээ би зурлаа нэртэй дуу бүтээсэн байлаа. Тийм би тэр нэлээ урт шүлэг л дээ. Тэндээс тэр тасалж авч яасан байлаа. Дууисан байлаа. Тэгээ би бас миний шүлгээ энэ нэг л энэгийн дуу чинь шүлгэн дуу чинь гавьж чинь ганц мэг гэж дуу хэд уулсан амнисэнтэй их орон гэдэг. Тэгээ нэг чамгаар тутах хайр гэд эрдэнэс хөх айлгуу. Юу тэг дуу байгаа. Сэдэдэн дуу оролцсон тий. Ер нь уран бүтээлч хүний хувьд тан дээр ингээд одоо залуу уран бүтээлч дээрээ ингээд за ингээд аха шүлэг нэг дуу юмар ээна. Танд ингээд шүлэг байна уу гэж хүмүүс ирэх юм. Та ер нь дэмждэг үү тийм хүмүүс ээ? Яг дуу хий гэсэн юм байна шүү. Тэ ер нь байгаагүй тийм шүлэг байна уу? Ер нь дэмждэггүй яах вэ? Тгий л гин л те. Хамтраал хий. Тий хамтраал ер нь тгий. Тэ жоохон цохиолын дууны хөг жоохон арай өөр өнцгөөс харж хиймээр байл гэж ярьдаг л та. Аа. Одоо яг нэг нүгэ хатвал тийм биш. Нэг аялдгуутай хараг. Үг нэг жигд. Аа. Тэр сүлүү тийм байл гэж харагддаг штэ. Аа миний л бодлоо штэ хови. Тэгэхээр яа жоохон өөр өнцгөөс харж ивэл яасан юм бэ гэж тийм хүмүүс тэлдэг те. Өөр өнцгөөс нь шүлгийн аялгуугийн дагаад өөр өнцгөөс нь тийм шүлэг төсөөл. Аа. Одоо аялгуу яг одоо Монгол аялгаа мэдээж байлгүй яг. Тэгээ нэг арай. Юу арай өөр өнгө байсан байдаг шүү дээ. Тэр нэг шүсэр тийгэл хүмүүс сонсоход одоо тэр цагаан замын дуу муу тухай үе тийм ээ. Син ч одоо юу вэ? Олон дуунууд тус ингээд гараад байдаг шүү дээ. Ингээд сонсогдоод. Яг тэр шиг л нэг өөр тийм өнцгөөс байв ямар уу гэж хэлдэг. Дууны шүлэг бичих ер нь одоо энэ шүлгээ дууны шүлэг болгох энэ ер нь хэр ялгаатай байдаг юм бол? Ер нь дуучид хөгжмийн зохиолчд битнэ л дээ. Тэгээ ерөөсөө ай дууц уу гэж ярьдаг юм билээ. Тэгэл хараад ойн чинь нэр ингэ болчих юм байна. Гэл уншааш байна уу гэж боддог. За нэг иймэрхүү. Тий. Ингээд ихтэй дууны шүлгүүд чинь бас хайрцагтай байх юм байна. Тэгээд ай дууц ойн чинь ингэ уншихлаар ингээ ай ороод ирдэг юм байна шүү. Тэгэл тэгж а тэгэхээр тэрэнд нь дууны шүлгээ бичихэд тэрэнд нь бас нэг дохируулах тийм хайрцаг тэгж бас нэг юм байна. Тий. Тэгжлэх юм дээ. Одоо ер нь одоогийн яруу найрагчтаас та хэнийг одоо хүндэлж уншиж байна? Би одоо Галсан Сүхийг л хүндэтгэн да. Ер нь их. Ер нь бол өөр юм хэлцэлтэй ер нь нэрэд оноо яриа л өөр юм хэлцэн яруу найр. За, үзэж байгаа хүмүүсээс бас асуултууд ирсэн байна. Өглөөний мөнгө минт бүгдэд нь зочин маань самсаа шархиртал баярлаж нулимс сунгаж байв уу? Яруу найрагч хүн ер нь их уяхан байдаг юм уу гэсэн асуул ирсэн байна. Ер нь уяхан шүү. Тий, уяхан байна. Ер нь жоохон кино мина интер жоохон тийм нэг байдаг шүү дээ нэг. Их хэдлэр нь жоохон. Жоохон эвгүй кино шүү. Тий, эвгүйхэн тий. Хэл ингээд явах. Баярлалаа тана радиогийн хамт олонд хайртай яруу найрагчтай уулзуулж өгсөнд баярлалаа гэсэн гайхалтай байна баярлалаа гэсэн сэтгэлдлүүд бол ирсэн байна. Танд бас одоо гадаадд амьдарч байгаа монголчуудаа зориулсан шүлэг байдаг тий? Эх орны тухайн шүлэг байдаг. Тэгэхээр та ер нь одоо ер нь залуучууд манаас нэг талаараа бас энийг нөгөө бас нэг арай эвгүйгээр хэлэхэд бол дөрвөгсд гэж нэрлэж байгаа юм байна л да. Ер нь гадаадад амьдарч тэгээд тэндээ ажиллах залуучууд бас их байна гэж ярих юм. Ажил сурж байгаа залуучууд. Тий, яг хөө сурж байна. Аа тэгээд эх орондоо ирэхгүй бай наач гэж зарим шүүмжлэх юм. Энэ тал дээр ер нь та ямар бодолтой байдаг вэ? Гэхдээ
амьдрал шүү дээ. Ерөөсөө амьдралаар л явж байгаа. Тэ мэ? Ерөөсөө л жоох амьдрагаа дэвшлүүлж гэж явж байгаа шүү дээ. Хүмүүс их орно сонбол. Их орно энэ жоох уужгартай байна гэж явж байгаа хүмүүс баг нэг ширхэгч байхгүй шүү дээ. Тэ мэ? Одоо тэр амьдралаа дэвшлүүлэх юмсан тийм ээ. Илүү их мөнгө олох юмсан гэл. Илүү их мөнгө арай дээр юу байх юмсан? Амьдрах юмсан. А тэгээд сургууль сурч байгаа нэг нь энд байж байгаа стандартаас арай дээр юм уу? Тиймэрхүүл горьдлогтой явж байгаа шүү дээ. Тий. Ерөөсөө их орно бол гаж яхуу үйлдэл та тийм ээ. Явч шийд тэр гэсэн тийм байхгүй шүү дээ. Тий одоо байлиг л тий. Тий. Ер нь бол тэгэхээр их орон тэр гадаадд амьдарч байгаа хүмүүс үлээсөө л амьдрэхийг төлөв явж байгаа тийм ээ. Эсвэл амьдрах. Хамгийн ихээр одоо амгшиж баярлж ирсэн үе хэзээ вэ танд? Тэгээд яг толгомд чи санахгүй та хад өндөл байсан л таах тийм ээ. Ер нь яруу найрагч хүний үед юунд одоо хамгийн их амгшиж явдаг уу? За ер нь амгших юу байх вэ? Ер нь их л хөөрдөг юм бол юу штэ. Их гоё шүлэг одоо ингээд ямар ч яруу найрагч байсан гэд гоё шүлэг гараа тийм ээ ингээд. Дараад байгаа ч юм зургтаар ч юм ингээд уншаад. Сэтгэлд ингээд л нэвтүүдэг одоо нэвтүүдэг гэж ярьдаг шүү дээ. Тэгтэл ерөөсөө тийм эх орно дуулсан ч юм уу тийм ээ. Одоо юу гэдэг юм адуу мал дуулсан ч юм уу тэгж бохотл би ерөөсөө тийг л нэг. Ерөөсөө энэ ч Монгол гээд харагдчихдаг. Ерөөсөө тийг л тэгтэл ерөөсөө тийм одоо омгшн гэж хүмүүс одоо тэр чинь омгшн гэдэг чинь өөр монголч үчи арай өөр ойлгох юм шүү тийм. Юуралхыг хэлдэг гэсэн. Омгшхыг юу? Тий. Манайх бол арай өөрөөр бол тийм даахан гэсэн маягаар яриа. Тэгэхээр тийм шүлгүүд л сонсоход тийм хэрэгшэл тий ямар хөлтөр хэл дээ. Ер нь дэлхийд даяар тархан суугаа монголчууд манай радиог Enjoy Radio Ccom сайтаар болон пэйж хуудасаар хардаг радио үзэж байдаг. Тэгэд одоо яг монголчуудтай хандаад тавсаа гадаад байгаа монголчуудтай хандсан шүлгээ бас уншиж өгөх боломж байгаа юу? Болно аа болно байгаа. Би ер нь нэг бичсэн. Доор нь бүр тайлбарч байх хөө гадаад дархан суурсан монголчуудаа гээд бүр доор нь нэг юу байсан. Тайлбарч байгаа тийм бичсэн тэр шүлэг маань байгаа. Яг хүмүүст бас гайгүй хүрсэн байлаа хүний нотгт гээд шүлэг байдгийг. Тэрнээс одоо уншчих уу. За. Тэгээ харин одоо нөө манай үзэгч сонсогч чинь ингэж гэдэг байхгүй одоо дуучид оронгууд л тэр дууг нэг дуулаад өгөөч нөө баяр цэнгэл дууш оронг нэг ёодлын нийлгээд өгөөч яруу найрагч гар удаа шүлгийг уншлаад өгөөч гэдэг. Тэр бас их сонирхолтой. Хэр баргийн ялцханд бол хүмүүс ороод зарчид болоод ингээ орохоор ингээд шүлгийг уншаад ингээд ягаад гэдэг болохоор анахаар юм чөлөөтэй гэдэг болохоор үзэг сонсогчтойгоо саналыг авдаг болохоор бас маш их баяртай байх болох. Аа за хүний нутагт би ажиллаж байгаа. Хүний нутагт би аргал төөж гал төлөхгүй. Хүний нутагт би адуу манаж хээр хонохгүй. Хүний нутагт би амрагтайган цэцгэн дундуур алхахгүй. Хүний нутагт би аргийн амтанд халамцаад уудам талаар тавихгүй. Хүний нутаг миний нутаг биш болохоор хүрээ татсан сарнаас нь домгийн шуу нисэхгүй. Хүний нутаг миний нутаг биш болохоор хүрэн уулсын гүнээс нь бугурамдахыг сонсохгүй. Хүний нутгийн хөрсөндөө тэнгэр ширтэн хөвтөвч хүүхэд байх танаас нь цэнхэр өнгийг гарахгүй. Хүний нутгийн салхиар цээж дүүртэл амьсгадавч хөхөвсний өнөр сэтгэлийн гүн дам тогтохгүй. Ангир цагаан сүнийхэн тусал бүрээр ундаалж ата галтын шорооныхон ширхэг бүрээр тоогдож аавтайгаан хамт морь аргамжиж хонсон алтан гад содтой шөнөөн сандаг болдохоор зүүдэндээ би хөсөг дэргээр нүүж зөмбөр мөнгөн улсынхаа бэлдэн бууж тайвширдгийм зүрхэндээ би хүрэн буудсан үгүйлж зүсрэх цагаан бороонд хаяахан норж уужирдгийм аа. Хүний нутгийн зүгээс нутгаан биш өртөгтэй хүйт даасан гудамд нь нулимсан симунагдгийм хүлээж хоцорсон ижийгэн дэндүү их санагтаан хүсэлт хорьсон хилийн даваад гүмээр болдгийм аа. Өссөн дөрсөн нутгийн минь амьдрал буураа болохоор өөрийн эрэхгүй би хүний нутагт явнам үр хойчийн хон жаргалд шигтгэ нэмхийн төлөө үүлийн өртэй хорвоогоос мөнгө хааж сажилтнам. Дэртэй холсын хэрдэг тэргэл сартай нутаг минь тэмээн жин хөвөрсөн тэнүүн сайхан нутаг минь эцэг өвгдийн үлдээсэн инх саруул нутаг минь ижиг аавын амтай миний ганцхан нутаг минь ээ. За маш их баярлаа. За та шүлгийн нэмээ хөвлүүлэх хэрэг нь бодлоо юм уу? Ер нь арай болоогүй гэж бодож явлаа. Тэгээд ер нь бодчихсан.
хэдүүгээр яг юу мэдэхгүй байх тийм утгагүй. Ер нь бол бэлтгэл ажилд орсон гэж ойлгож байна. За энд нэг асуулт ирсэн байна. Амнаас үнтэй их орон дуу, наран хүүгийн дуулсан за энэ хайрын тухай дуу, ээжийн тухай дуу сонсгож болох уу найрагчин гэсэн асуултыг ирүүлсэн байна. Сайн ойлгогчгүй юм байна. Ямар ч сайн сонсгож байгаа юм байх юм. Одоо бол сонсгож болохгүй гэж тийм. Одоо бол болохгүйгаа дуу сонсгож байгаа бол тийм ээ найрагчин гардны та нэг ойлгомжтойгоор асуултаа ойлгомжтойгоор бас бичиж бидэнд ирүүлээрэй гэж шүлгээ уншаарай гэсэн бас юм ирсэн байна. Ер нь бол одоо монголчуудын амьдрал бол хэцүү байна гэж яриад штэ. Ер нь монголчуудын их их нь Солонгос, Европ руу ингээд их их нь залуучуудын одоо дийлэх нь гэж гараад байгаа. Зарим нь сурахаар, зарим нь ажиллахаар, зарим нь сурна гэж байгаа мэт хажуугаад ажиллаад цаашгаа харлаад үлдчихэж байгаа монголчууд байна. Ер нь нэг таны одоо гадаадд хэрвээ би та одоо гадаад очоод таныг ингээд амьдраа гэвэл та одоо яах вэ? За ингээд боломжийн бүх юм нь боломж юм болсон. Тэгээ таны гадаад очоод амьдраа. Монгол яруу найраг карьер нэрэ за яах. Тэгээ суурша гэсэн гэж. Суурша гэвэл яах вэ? За суурших гэж тээ. Суурших гэж зүгээр яах вэ? Ирж очихын асуудал байж болно шүү дээ. Суурших гоо ер нь хүмүүс бол яг гоо энд байж байгаа Монгол одоо энэ гадагшаа гарч үзээгөө хүмүүс бол сайхан гадаалд нэг хэдэн жил амьдрах юм ярьдаг байхгүй. Тэгэл тэнд очиход тэгэл нэг сар болоход л их орон зүйлэгдэв шүү дээ энэ бол. Тийм ээ. Тэгэхээр тэр бол яг гоо ерөөс огт явж үзээгөө хүмүүс бол тэгнэ би тэгээл гэж хэлж битэн л дээ. Тэг очиод нэг сар амьдрахад тэгэл ер нь өөрчтэй тэг мэдэгдэнтэй. Тий ер нь их зүйлж эхэлнэ шүү дээ санана. Тий одоо тэр чин одоо тэр очиод сар болох гайгүй. Нуургшаа нэг ирээний хил монголын хил ой дээр очиж байж хатал шал өрөөд шүү дээ. Ирээний хил дээр шал монголын хил рүү нэг машинтай суугаад ороод ирэнгүүт. Эх гоё болд гэж шүү. Яг нэг тиймэрхүү мэдрэмж байна. Би нэг ирээнд 20 хэд тонсон юм. Аюу хурцсан юм бэл 20 эсвэл өвөлд 100 101 20 хэд тонсон байх таа. Халуун. Яг одоо я сайхан нэг ихний нэг 10 хоногтай сайхан байлтаар юусан гэдэг нь мэдэхгүй юм. Тэгэл нэг 20 тонж эхлэв тэгэл. Ухнаар санагддаг. Тэгэл Монголын хил рүү ороод ирэх нэг гоё юм гэвэл. Тийш дээ. Тэгтээ одоо 100 мэдрэмж сурдаг шүү дээ. Тэр жижиг гэн одоо тэр чинь хоорондоо 11 км-ийн зайтай гэж ярьдаг лөө. Хэд вүлээ? Тийш дээ 10 км зайтай. Харагддаг шүү дээ. Тэгэхэд хоороос нь. Ирээний хил дээр байж аваад Монголын хил дээр ирэхэд агаар нь уртл шал өөр санагддаг. Хин бол нөгөө нэг монголчууд бол их нутгархо хүмүүс юм аа гэдэг. Тэгээ сэтгэл санаагаараа өөрсдөө тийм хүмүүс эдэг. Би тэгэхэд л бичижсэн шүү дээ. Одоо санахгүй л эхний хоёр мөр нь юу гэдэг вэ? Нөгөө хөхөө өвлийн хөвтөнд хөхмөн датсан хөвчийн их уст эргэн ирлээ би гэдэг. Эс ингээл ороод ирэнгүүт тийм л шиг бодог бож байгаа юм чи. Тэгэхэд одоо би тийм хаал одоо 3 4 жил амьдарч байгаа юм бол одоо энэ л би бол нэ санаанд л буудаг байхгүй тийм яаж хүн тэгэл амьдрал ерөөсө би энэ л амьдрал гэж хариулна. Зөвхөн Монгол доо. За уучлаарай. Таны бас зориг ирээдүйн одоо төлөвлөгөө тий? Үнийг асуумаар байна л да. Хайфтер зориг тавиад тэгэл хүмүүс чиг тийм надад бол бод яасан юм алга л да. Яг хөө нэг сайхан хүнд нэг хүртгээр нэг дуутай тийм ээ. Нэг хүн гоныхт нь уншчдаг, баярлахт нь уншчдаг сэтгэл гэж боддог. Тэгээ өөрөө та би тийгнэгээ тийм амар тийм зорилго төлөвлөсөн юм л дээ. Ер нь би нэг тийгж яат юм л да. Төлөвлөлдгөө. Төлөвлөлдгөө. Болох юм болохороо л болог гэлий. Ихдээ нэгчтэй дуусахдаа гэсэн үг биш шүү дээ. Аа. Юу юм бэ? Дундаж нэг юм байдаг шүү дээ. Алтан дундаж гэж сайхан юм биш үү? Яг л тийм л гарч юм байна. Аа, яруу найрагч чагнаад оржийн үг амнаас үнтэй их орон дуу гэж бичсэн байх юм. Манай энэ үдчихэж байгаа үзэгч маань бол янз бүрээр л тэгэхээр араас нь E67P75TT гэхэлээсээ мэддэхгүй нь бас бичсэн байна л та. Тэгэд энэ золоо золоо гэдэг фейстэй хүн бол маш их асуултнуудыг маш их сэтгэлийг өгч байна. Дууны одоо шүлгийг уншиж өгч гэсэн болов уу? Дууны авалж өгч. Дууны л юм байлгүй дээ. Дууг нэг юм. Энэ ган чимэг гавьяат туулсан юм. Аа. Тийм одоо дуу нь бол мөлөөл хүмүүс энэ тарцл байдаг юм билий. Тэгэл энэ одоо уул нь өөрө мэдчилвэ юм байна тийм ээ. Хэдэн онд бүтсэн дуу лээ? Ноднон. Ноднон тий.
өдөд баха. За сонсогч та бүхэн МJL радиогийн шууд эфир утсанд холбогдох боломжтой байгаа. 77.11.41 утсаар болоо та бүхний өмнө нээлттэй байгаа. За мөн 95.65.41 утсанд болоо мессежийг бол хүлэн авч байгаа. Тийм болохоор та бүхэн яруу найрагч чагнаад орчтой яг одоо шууд явж байгаа нэвтрүүлгээр холбогдож санал бодлоо солилцож бас тийм ээ урам зориг өгч бас болох боломжтой байгаа. 77.11.41 95.65.41 утсанд болоо мессежийг авч байгаа шүү. Ортого ер нь одоо уран зохиолтой холбогдсон хүмүүс дийлэнх нь ном их уншдаг ч юм уу тийм номтой бас их нөхрөлдөг байдаг. Харин таны хувьд ер нь би түрүүсэн шүлгийн ном их уншдаг л байсан байхдаа. Аа. Бүрүүдэр жуга номыг илэрнэ их уншсан да. Ер нь л ах юм шүү. Ер нь тэгээд багш гэж л хүмүүс яг дуртай байдаг. Би бол тэр ном бүрүүдэр жуга ном л гэж боддог. Аа. Өсөл найрлыг хонь харилдаг байсан шүү дээ. Тэгэл хонь харилдаг хэрэг нь Бүр дөрж байгаа тэр хөхтэйлэн мөндөрлөг гэсэн ном байсан да нэг юм шарахцтай. Тэр номыг л үүртэл ч юм да. Ер нь бол шүлгийн ном л их шүү. Шүлгийн ном л шүү. Утга уран зохиолын ном. Ер нь уран зохиолын үргэлжлэн тийм ер нь яг унших нь уншижсэн. Гэхдээ энэ ховор мэдтэл орчихдаг байхгүй. Тэгээ шүлгийн ном бол номд арай шүлгийн номд арай сонирхолтой байсан. Илүү. Бүр илүү. Их л уншдаг. Тэгэл чэжлэн. Одоо тэрс их цагаан бүгд нариг л хөхтэйлэн мөндөрлөг гэж чэжээр уншдаг. Аа. Хүүхдүүдэд би шийдээр очиж байгаа байл. Тэгэл тийм л байж. Энд яг тийм хил дуртай байсан юм байна. Тэгэл дуртай байсан дэвсгэрэн тэгэл жоохон юм бичгэд нөлөөс юм болоо та. Хүн ер нь ямарваа нэг юм сонирхолтой, дуртай, үнэхээр их дуртай байх юм бол хичээл зүтгэн төдий чинээ, сэтгэлэн төдий чинээ байдаг гинэ. Тэгэхэр нөө нэг яг дуртай юмараа одоо мэргэжлээ болгоод дуртай юмаа хийгээд мөнгө олоод дуртай юмаараа ажиллая хийгээд амтраад байгаа хүнийг л зүгээр л хаз жаргалтай хүн гэж нэрлэдэг. Яг зөв шүү дээ. Эсвэл хэрчил байхгүй. Ерөөсө дуртай юмаараа бүх юмаа ингээд дуртай юмаараа хийгээд ингээд орлуулсан. Тэгэл тэр хүнийг хаз жаргалтай хүн гэж нэрлэдэг. Тэгэхээр ер нь бол таны хувьд бол дуртай юмаар явсан тийм. Багш болооч гэсэн санал бол ирж ирсэн танд. Ирээгүй би ихээр арайч тийм юу хэмжээд байхгүй хаал. Одоо утга онцгойлын багш болооч гэсэн. Аа гүг 10 жилийн сургуулийн сургууль бол яг тэр дээх нь хэдэн жилийн өмнө л тийм зүгээр сургууль сурах одоо тийм арай өөр чиглэлмэй гэл энэ тийм утга цохорын чиглэлмэй гэл хэлсэн л та. Аа өөрөө суралцах. Дургу. Дургу. Тэгээ нэгтгэж бол үндэн дургу тэгэл. Аа. Өөрийгөө олох талаар та юу гэж боддог вэ? Хүмүүс манд бас өөрийгөө олох гэж ирдэг шүү дээ. Өөрийгөө бол би төрөл олдог гэж боддог шүү дээ. Тэгэл бол одоо ингээл мөлхөд тэр чинь ерөөсөө л өөрийнх нь мөлхөд би хаа өргөгдөх чи яг ухаанаараа мэдэхгүй шүү дээ. Өөрийгөө л олж яваад асуудал шүү дээ. Тийм ээ. Тэгэл өөрийгөө олно гэдэг бол харьцан гоо ойлгох л та. Яаж одоо ямар үнцгэс харилна гэдэг л байхгүй юу. Тэгэл өөрийгөө олон би өөрийгөө олон гэдэг ихлээр чинь энэ ч удаа өөр дотроо төөрч яваад байгаа ч юм уу тийм ээ. Чи ойлгохдох гэдэг байхгүй юу? Тэгэхээр өөрийн төрөөд өөрийгөө олдог. Төрөөд өөрийгөө олдог. А зарим хүмүүс нүг эхлээд өөрийгөө ол гэж хэлээд яриад идэв шүү дээ. Тэгээд нүг яг тэрнтэй автлцуудаад одоо манаа нэг найз гэхгүй юу? Одоо юм юм ингээд савчдаг. Одоо юу гэсэн үг гэхээр энэ тиймд бол юм юм хийдэг тийм одоо авиастаа. Тэгсэн мөртлөө яг нэг урсгалаар хийдэг хүний хажууд бол чадахгүй. Сайн биш. Тэгсэн мөртлөө олон юм ин тэрний хажууд бол олон юм хийж чаддаг. Тэгсэн мөртлөө яг чиглэлээр тий. Тэгсэн мөртлөө дэс үлдээ би одоо яг юу хийх вэ? Миний авиас юу юм? Би одоо өөргөө олмоор байна. Одоо олох цаг нь болсон. Би одоо юу бол одоо өрөөж мэдэхгүй байна. Би яг ингээл юм хийж чаддсан юм болохгүй. Чаддаг хүнийг нэж үнэхээр чадахгүй байна. Дээж чадахгүй. Би яг нэгээр нь одоо дээш ямаар. Ингээл ингэцсэн нэг маань нэг найзд байхгүй. Тэгэхээр би энэ талаар нь бас өөргөө олох нь бас энэ. Тэр яг тэ хэсэг бүлэг хүмүүст л ярьдаг байх. Хүн болгон бол тэгж явахгүй шүү дээ. Энэ бол цөөнх цөөхөн тийм. Одоо нэг юм юмд нэг савсгансан гэж ярьдаг шүү тийм ээ. Ингээл нэг тийш оч. Юм юм руу ингээл оролцоор л яваад. Тэгэхдээ нэг юм бол тууштай орлогт нэг гоё юу гэдэг чинь би юм би бол юм чадахгүй хэрэг нэг юм их төрч чадна гэж юу гэдэг чинь би бол юм бол болно гэж чадахгүй ганцхан юм л чадна тэр л байхгүй өөрийгөө олно гэдэг бол одоо яг наад өнцгөөс чи хариулах юм л тийм л тэр нэг юмар л дагнах тийм ээ за үргэлжлүүлээд мундаг шүү
амжилт лувшин лувсан жамц оюун далай гэсэн фейсбુક нэртэй хэрэглэгч маань мундаг шүү амжилт гэж танд баярлаа хэлсэн байна. За мессеж утас бол 95-65-19-41 утас байгаа. Шууд эфир утас 77-11-19-41 утас байгаа. Улаанбаатар одоо 9 цаг 42 минут та манай нэвтрүүлэг манд бол 50 гээд одоо хэдхэн минутын дараа өндөрлөх болцсон байна. Асуух асуулт байвал та бүхэн асууч болно. За энэ оронд нь манай яруу найрагч манаас шүлгийхээ бас шүлгийг уншуулаарай гэсэн асуулт нь бас ирээд байна. Бүгний утас нэг шүлэг иншоо тийм ээ. За тийм. Би их орн одоо хүмүүс их орноо магтаж би тийм их орноо хайртай. Би тэгээ хэлдэг байхгүй юу? Бичтгийн. А би шалгаагүй бичлээ л дээ. Тэг жоохон их орноо эсвэгээр нь ярьсан мөртлөө магт тийм магтах гэдэг юм уу тийм хайртай гэдэг юм тийм утгатай. Хүмүүс бол янз бүрээр ойлгодог л дээ. Тийм. Зэгэл сар бодол өмүүлэх донтой. Зэврүү аястай салих сэтгэл дээлхэх хуучтай түнэр харанхуйн хөндий айдсаар тоглох өвчтэй түүдэг хэрвээ унтарвал зүтгэр сэтгэх нэг уртай би тийм шөндөө дуртай талыг сүлвсэн аянг зүрх цочоох доогтой тас хийм хөвдөн жавар тарих царцаах тохуутай ганц нэгхэн модод хөрөөнд сөхрөх гачлантай гарвал ухсаа нэгтнүүд бийсэн адлах хийтэй би тийм өдөртөө бас дуртай. Мөсөлтгийн үеиг туучаад хатмал зүйлд хатрах мөнгөн эмээлтэй малчт өвд ээдсэн юм. Мөөр төрөөс олоод утаатай унаанд дайгдсан мөнхийн дарга төрхтнүүд их хаадман юм. Би тийм ахууда бас л их хайртай. Олон цугл заригдсан орц гудамж их орон минь юм. Аваа толгодоор зугаалсан оршуулгын газарч их орон минь юм. Төмөс аргуулалттай нүүрсний уурхайч их орон минь юм. Төрөвт сууж зүхтсэн халаасны хулгайч их орон минь юм. Тийм их орондоо би бүр их хайртай. Аа. Бас сонирхолтой зүйл бичсэн би яаж хэлвэл байна тийм ээ. Аа, мессеж ирсэн байна. За, чагнаад орж байгаа ямархуу үстэй байна вэ гэсэн 9:32-тоо. За, ер нь энийг одсон чинь а одоо хүмүүс ингэдэж штэ яруу найрагчлахэр нөө сахлаа ургуулцсан тэгээд урд үстэй дээлээ өмсөд нэг содраа барьцсан гэж бодог. Таны тал дээр энэ дээр бол одоо бол манай яруу найрагч бол яг тийм богинохон халимг үстэй сорооч хөмсцэн байж байна. Бас сонсож байгаа л хөө юм шиг байна. Ямар үстэй байна гэсэн. Та энэ тал дээр ямар бодолтэй дээ хүний хувцлалтан дээр? Одоо жишээ нь би нэг их сургуульд байхад манай сургуулийн нэг яруу найрагч зал үйдгүүлсэн. Их сайн бичдэг одоо тэр үедээ л одоо бид нар дундаа л цойлдог. Тэгээд яг дөрөвдөр курстээ дээл өмсөод сахлаа ургуулаа өсө ургуулсан байхгүй. Тэгээд эрт хөксөрлөө гээд хороо мөмсөөд. Тэгээд ийм кепкэн малгай тавиал заримдаа. Тэгээд гэсэн хаа таны хувьд бол яруу найрч нар заавал тийм байх ёстой. Хүмүүсийн хувьд бол яг л тийм одоо яг дүр төрх боодог. Таны хувьд. Яг хүний л өөр өөрчлөх юм юм да. Тэгээд сэтгэл юм юм тийм ээ. Сонирхол. Ер нь яг хувьсуудаас өмнөх яруу найраг эртний яруу найрагчдын тийм байсан. Аа. Тийм дийлд ухт үстэй тийм ээ. Тэгээ тэр уламжлалыг бас мэддэг. Одоо ер нь ч гоос эхлэв. Аа. Мэддэг гэдэг нь дагахыг хүссэн л байхгүй юу? Аа тэр нь тэгэл уламжлалтсан гэсэн. Аа тэгээд давхар нэг Монгол дахууга ирсэн юм сэтгэлтэй ч юм уу тийм ээ. Арай тодорхойлороо тийм байдаг. Төрөөс яруу найрагч гэж тийм байх. Ясгүй шүү дээ. Алгүй шүү дээ, тийм ээ. Алга байхгүй шүү дээ. Яг хүний яг сонирхол тийм ээ. Тэгээд яг хөө зарим залуучууд бол нөгөө нэг дуурайх гэдэг юм л бас болоод байгаа юм шиг санагддаг байгаа байхгүй. Одоо нөгөө бүхчүүл зарим нэг барилдах гэж нөсөлдөг хүмүүс чинь чихэн даруд ин гэдэг гэсэн шүү дээ. Нөгөө тийм ээ. Аа одоо нөгөө нэг боон чихтэй одоо барилддаг гэдэг аа. Тэгмэл зарим нөгөө эхэлж байгаа хүмүүс би бичдэг гэдэг харуулж харуулах хэцүү л байж болно шүү дээ. Аа янз бүрэл янз бүрэл үзэг байдлаа. Яруу найрагчдын мандад бас нэг одоо ихэнх хүмүүс санал шүүмжээр нь хэлж явах шиг байна л да. Одоо нөгөө яруу найргийн болорцсон наадам маань наадмын тухайд одоо энэ наадмыг ингээд цаашид хөдөө орон нутгад хийгээд авах юм бол наадмаа хүртэл одоо хөдөө их хэрэгтэй ч гэдэг ч юм уу хүмүүс манаас янз бүрэл санал төгөллөө илэрхийлж явах шиг байна. Таны бодлоор ер нь ямар бодолтой явдаг юм бол? Би бол яг наад юу гэж хэлсэн бичсэн л дээ.
энэ болорсон бол улсын улсын хэмжээний статуст уралдаа том. Тий, энэ бол улс гэж улсын хэрэг болорсон. А өөр төч жижиг наадмууд байж та аймаг бүхдээ зөвөрлөх юм бол улсын наадмад зөвөрлөх. Тэгэхээр улсын хэмжээний статустай ийм наадмыг устал их хэрэгтэй. Тэ мэ? А хөдөө орон нутагт төвлөрсөн энэ төр улсынхаа наадмыг хөдөө орон нутагт хийж хэлбэл хэлсэн л дээ. Яг хүмүүс үл хаан уугаар л бид нэг хоёр л хуваагаад байна шүү дээ. Тэгэхээр бол энэ хөдөө орон нутагт энэ улстай нийслэлтэй нийслэл бат. Нийслэлтэй л хэрэгтэй. Ер нь бас наадмын шанар чанасаа бас жилээс жилд муудж байна гэж ярьдаг. А зарим хүмүүс яриа байна тий. А зарим яруу найрагчид маань болохоро би бас ярилцчихсэн л да. Багш маань надад захичсан юм а. Яг уу энэ талаар бас нөгөө намайг бас болорцомд одоо ингэж орж өөрийнхөө одоо үнлэмж тий юуг одоо ингэж битгий ягаараа чи зүгээр одоо ингэ шүлгээ хүчил явж ирсэн дэргэл ингэж загсан хүртэлгээл ярьдаг юм байлээ. Тэгэхээр таны бодлоор ер нь болорцомд оролцох бодолтой явдаг уу? Би одоо мэллээ 4 5 жилийн шүлгээ өгж ирсэн. Тэгээд утсаар энэ тэрийг чимиг болох юм тэгээл тэр чи юу яаш тээ болсон л да тэр шаш. Тэгээд мэдхгүй тухайн үед л шийдэн дээ. Тэгээд тухайн үед л шийдэх байх. Яг одоо тэгнэ гэсэн тийм бодол байхгүй л байна. Зарим нь бас ингэж ярьдаг яруу найргийг одоо ингэж шүүлттэй болгох тий яруу найргийн уралдаан тэмцээний зохион байгуулж ингэх нь бол одоо утгагүй хэрэг юм аа гэж ярьдаг тийм ээ шүүлт гэдэг утга нь яруу найрагч одоо зүгээр одоо ингэ өөрийнхөө сэтгэлгээгээр бичиж байгаа хүмүүсийг ямар нэгэн одоо шүүлтэнд оруулж тий байр эзлүүлж за энэ нь муу энэ нь сайн гэж ингэх нь бол бас одоо утгагүй хэрэг юм аа гэж ярьдаг. Яг уу яруу найраг бол тодорхой хэмжээний шүүлт байх хэрэгтэй. Одоо тэгээд социализм хөдөлт юм байсан шүү дээ. Одоо бол бас бичих гэж одоо би яг хөөе мундаг болоод гэж ярьж байгаа юм шилдэ. Бичихгүй заримдаа замаараа алдчихжээ шүү дээ. Нөгөөсөөд нэг хэрүүлэн чанар таймыг мөр олоо бичихэл яруу нарыг гэж шүлэг гэж шүү дээ. Тэгэхээр нэгдүгээр тэр талаас амж хөдөлт барахтай. Аа юу бодор цумын яруу нарийн хувьд бол яг одоо уралдаанд ингээд ижил төрчин шүлгүүд шүүгчтэй аюу хэцүү шүү дээ бас. За тэр үл тухайн за энийг ингэчи. За энэ хоёр ингэж хоёр үнийн шүлэг байдаг. Тэр үс яг химжээд өвшөнгөл адилхан тийм ээ. Тэгэхэд бол энэ төр энэ илүү юм а гэсэн юм байхгүй шүү дээ. Тэр тийм байдаг. Хийс хэлбэрийн хувьд бас адилхан. Адилхан бүгд адилхан. Тэгэхэд л тэр үс бол яруу тэр шүүгчл за энийг ингэчи. Ийм л асуудал байдаг. Манай хардаг радиог үзэж байгаа үзэгчдээс бас асуултууд ирж байна. Танд амжилт та ямар ажил хөдөлмөр эрхэлдэг вэ гэсэн асуулт байна. За яалтчгүй төрмөл найрагч даа гэсэн бас сэтгэлдлүүд ирсэн байна. За баярлалаа. Би яг хаваараа юмэнд хаваараа л үгүй. Тэгээд чөлөө заваараа юм бичээл. Ер нь бол оройн цагаар л бичээ. Оройн цагаар л бичнэ шүү дээ. Шүнэлж. За Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотод өглөөний 9 цаг 50 минут болсон манай өглөө хөтөлбөрийн эрт ус бол нэг дуулан болонгийн маань өнөөдрийн зочноор яруу найрагч чагнаад орж ах маань оролцлоо. Танд цаашдын уран бүтээл, ажил төрөл, амьдралд нь сайн сайхан аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсээрэй. За баярлалаа. Урлаг хүлээн авч ирсэнд маш их баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр бас өөрийн уран бүтээлээсээ дээжилсэн шинэ номоо одоо гаргаж уншигчтайхаа хүртэл болохыг хүсээрэй. За баярлалаа. Ирээдүйд болно аа. Маргааш өглөөний 7 цаг 30 минутаас өглөө хөтөлбөрөөр эргэж уулзтлаа. Түр баяртай сонсогчдоо.